Livestream-та хамтгаа үзэгчдэдээ баярлалаа. Сайхан наадамлаж байна уу та бүхэн мэн. За дотн сэдв нэвтрүүлгийн маань шин дугаар эхлэж байна. Энэ удаагийн зочноор бид Намнаа Харваач, Намнаа Академийн үүсгэн байгуулагч, залуу судлаач Алтан Уйгийг бас урьж оролцуулж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За минь та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Сайхан наадамлаж байна уу? Аа сайхан баярлаж байна. Та бүхэн сайхан баярлаж байна уу? Сайхан баярлаж байна. Намнаа Харваа гэдэг бол монголчуудын эртдэр үеэс одоо байсан өв соёл, энийг сэргээхийн тулд бас та маш их хүчин зүтгэжээ. Сүүлийн хэдэн жил бас энэ тасралтгүй хүчин зүтгэжээ. Монголчууд манаас тандгууд нь одоо таньж мэддэг болоод явж гин, хичээлдэг залуучууд бас олон болж гин, тий. Тэгэхээр хамгийн анх энэ Намнаа Харваа гэдэг зүйлийг яага сонирхоод эхэлсэн би Алтан Уйг гэдэг хүн гэдгийг соёлоо яриага эхлэв. Эхлээд бол ерөөсөө өөрөө энийг таньж мэдээ гэсэн тийм зорилготой байсан. Газрын харвааны юм олон улсын том тэмцээн болдог. Тэнд би маш олон найзуудтай. Одоо тэгээд тэн дээр нэг тэмцээнд яваад очисон чинь ингээд вэг тэр одоо наадмаар өмсдөг хувцас, тэгээд наадмын тэр одоо эд хэрэглүүдийг би аваад очисон л тоо. Тэгсэн чинь тэнд нэг гадны судлаач байсан. Стивен Селби гэдэг. Тэгээд тэрнтэй би ингээд харилцаад ярилцж байсан чинь эртний яг жинхэнэ Монгол одоо нум сум, жинхэнэ Монгол хувц чи өөр байсан шүү дээ гэж надад хэлсэн байхгүй. Тэгэхэд бол гадны хүн надад тэгж хэлэхэд маш одоо хүн цохилт болсон. Энэ хүн чи одоо юу гэнэ? Яагаад миний бүх юмыг үүсгэж гэнэ вэ гэж. За тэгээд би тэрний дараач гадаадаас Монголдоо эргэж ирээд нэр энэ хүн юу гэчвэ гэд. Тэгээд илүү би одоо түүхэн судалгаанууд хийж эхэлсэн байгаа л да. Би өөрөө Монгол Улсын их сургуулийн философи шин судлалын техникийг би төгссөн. За тэгээд илүү одоо би академик одоо тэг юмнд одоо хандаж, судалгаатай хандаж одоо эртний тэр яг жинхэнэ одоо манжийн одоо эргэшлээс өмнөх үеийн Монгол Харваач те Намнаачдын эдэлж хэрглэжсэн зүйл ямар байсан, ямар одоо эдэл зүйлийг хэрглэдэг байсан, дараа нь ямар арга техникийг хэрглэдэг байсан гэдгийг би одоо судалж судалгааныхаа ажлыг эхлүүлсэн. Намайг анх хийж яхад ер нь морь тарвааны клуб. За тэгээд энийг яг зүгээр нь цаад сургах юм хамт толон ер нь байгаагүй. Тэгэхээр ийм зүйлийг би бас бүтээж болох юм байна. Би бусдад боломж олох хэрэгтэй юм байна гэдэг надад нэг зорилго төрсөн. Тэгээд би 2018 оны 8 сард би Намнаа гэдэг клубийнхаа одоо эхлэлийг тавьсан. Тэгээд би 2018 оны 10 сард би Өвөр Монголын Алшаа гэдэг аймагт очиод тэндээс би Намнаа гэдэг нэрийг одоо илүү сайн мэдэж авсан. А урд нь би бол Намнаа гэдэг үгийг юу гэж бичсэн бэ гэвэл одоо жишээ нь ан хийх ч юм уу зүгээр л тийм амтныг алгах тэрийг л одоо гэж ойлгож ирсэн бод би Өвөр Монголд яваад очисон чинь Намнаа гэдэг үг маань өөрөө морин дээрээс харах гэдэг үг маань байсан. Тэгэнгүү тэндээс би одоо Намнаа гэдэг үгийг Монголоо дахиж нэвтрүүлээд ингээд одоо тэр клубийнхаа нэрийг би Намнаа гэж одоо нэрлэх болсон. Өнгөрсөн оны одоо сүүлээс би одоо энийгээ илүү том актем болгож академик одоо Харваа болон Намнааны боловсролыг хүмүүст олгодог тийм байгууллага болгоё гэж шийдээд клубаа илүү одоо алсын зорилготой буюу одоо яг энэ Монголд л одоо жинхэнэ эртний Монгол Харваа Намнааг суралцдаг тийм актем том одоо эртний нүүдэлчдийн тийм зэр зевсэгтэй холбоотой зүйлийг сургадаг тийм актем болгож өргөжүүлсэн байнамаа. Сур Харваа, морь Харваа хоёрын ер нь хамгийн гол ялгаанууд техник хэрэгслүүдийн ч гэдэм үү ялгаанууд юу байдаг? Би энэ судалгааныхаа явцад бол Монгол Харваа ямар байх ёстой вэ гэдэг дээр хэдэн шалгуур тавьсан байна. Нэгдүгээрт бол Монгол Харвааны эд хэрэгсэл нь бүрэн байх хэрэгтэй. За бүрэн байж ич тэр харвааны эд хэрэгслүүдийн олон арга техникүүд нь гарна гэсэн. Хоёрдугаарт бүрэн дүр хуцлах хэрэгтэй. Яг уламжлалт хуцсараа хуцлах хэрэгтэй байхгүй. За гуравдугаарт бол тэр харвааны яг уламжлалт арга хэрэгэлдэг байх хэрэгтэй. Тэгэнгүүтээ дараачих нь өөрийн үндэсний гэсэн тийм одоо дөрөвдүгээрт нь тийм олдлогтой байшаа байх хэрэгтэй. За тавдугаарт нь юу гэвэл орчин үеийнхээ ингэж жоохон хөл нийлүүлэх хэрэгтэй. Яг бүр эртний хэрэг юм биш тийм ээ. Орчин үеийг нийлүүлж байгаа жишээ чинь ухшаага хүлэмж тухайн амьдарч байгаа орчин нийгэмд хүлэмж шүргдэж шүү дээ. Ийм гэсэн хэдэн шалгууруудыг би тавьсан байна. За тэрэндээ нийцүүлж яг өрөөс эртний хоромсог, саадаг, тийм ээ, аксарах бүс, дээл, за эртний хэдтэй морины гутал. За ингээд энэ бүх зүйлүүдийг би яг архивынхаа олдороор нь дуурайлгаж одоо орчин үеийн эд материалаар ингэж сэргийлгэж хийсэн байгаа байхгүй хийсэн гэсэн үг. За тэгэхээр бид нар бол хоёр төрлийн номны хувьд хоёр төрлийн ном ашигладаг. За чиний барьж байгаа бол яг эртний 13 дугаар зууны үеийн Монгол номны одоо загвартай. Одоо орчин үеийн одоо карбон, тэгээ модыг одоо ламинет гэж арга гэж ярьдаг. Тэрүүгээр одоо нааж хийсэн одоо Монгол загвартай ном байна. Тэгэхээр ягаад ийм орчин үеийн материалаар бид нар ном сум хэрэгж барьж үнэ гэвэл нэгдүгээр эртний уламжлалт одоо нуу маань өөрөө их маш их
одоо өртөг зардал гардаг, хийхэд нарийн ур чадвар шаардагддаг. Тэгээ өнөөдөр бас их дэлхийд дахинд бас нэг ойлголт нь амьтныг одоо хайрладаг болсон. Тэгэхээр тэр эртний номыг бол амьтны гаралтай зүйлээр хийдэг учраас одоо бас орчин үед бас нэг өргөн дэлгэр хэрэглэгдэх юм байж байгаа юм байна. Тэгэхээр бас ийм олон хүнд зэрэг одоо хичээллүүлэх. Тэгээд олон одоо удаа таталт хийх учраас ийм орчин үеийн материалаар бас ингэ номыг бас хийдэг болчихсон байгаа. Тэгээд энэ бол орчин үеийн одоо Монгол загвартай ном байгаа. Яг энэ загвар бол одоо жишээ нь миний судалгаан дээр үзвэл Монгол орноос бол 6 ширхэг олцсон байдаг. Яг ийм хэлбэр загвартай гэсэн. За энэ болохоор карбон сум байгаа. Бас карбоноор одоо хийгдсэн спорт сум. Тэгээд тэмцээн уралдаан спорт хэрэгэлдэг. Мөн нүд нь бол яг жинхэнэ сумныхыг бол одоо жишээ нь эртний одоо модон сумыг бол жишээ нь шууны өдөр хийн шүү дээ. Дасын өдөр, бас бүргэдийн өдөр хийдэг байгаа. Тэгэхээр энэ бол одоо орчин үеийн синтетик материалаар хийсэн үд. Карбон одоо сум ба. Энийг бол дэлхийн тахны морь тарвааны спортод өргөн дэлгэр хэрэгэлдэг. За энэ бол одоо Монголын Монгол яг эртний одоо агаар хийгдсэн өвөр ширмэс тэгээ мод одоо зүүж нааж хийсэн зөөвөл ном гэж ярддаг. За энийг болохоор одоо харваач мөн одоо нум урлаач бямжав гэдэг хүн одоо хийсэн байгаа. Энэ ард талд нь бол одоо ширмэсийн ардтай илгэн тал гэж энийг нэрдэг. Илгэн талдаа өвөр оруулахтай өвөр одоо зүүж нааж хийсэн. Энэ ингээм одоо Монгол модоор гэчир нь оруулж ирсэн юм байгаа. За одоогийн хэрэглээд байгаа ном сумны их усэр бол бид нэр жишээ нь түүхэн явцтай бол нэг тийм муухай зүйл бол шил дээ. Өнөөдөр бид нэр цэргийн цэвсэглэлдээ орчин үеийн цэргийн цэвсэглэлд автомат калашников хэрглэж штэ. Тэр бол Оросд үйлдвэрлэсэн Оросын цэвсэг гэж явдаг штэ. А тэгвэл бид нэр манжид дагаар орсон байх үедээ манжийн цэргийн яг автомат калашник хөшвөл манжийн цэргийн цэвсэглэлийн дагуу манж номыг л хэрглэсэн байхгүй юу? А тэрийг өнөөдөр хүртэл наадмаа хэрглээд явж байгаа гэсэн. А бидний одоо үндсэн зорилго бол яг жинхэнэ эртний номаа бас дахин сэргийж хэрглэе гэдэг тийм зорилгын дагуу би бас яг нэг бас ном урлаач бямж явахаараа одоо бас энэ бол нэлийн ажиллагаа шаардсан юм байна шүү дээ. Нарийн ур чадвар шаардсан тийм. Энийг одоо цаг удирдлын тааруулна. За хийдэг цав нь болохоор загсан цав, малын гаралтай цавгаар хийдэг. Модын нь болохоор малын гаралтай цавгаар наа. За ширмсийн нь болохоор загсны хөвгч одоо цэвэрүүнээс гаргаж авсан цавгаар одоо нааж хийдэг байгаа. Тийм. Тэгээд энэ ном маань бол 45 паундын тэ тийм юм байж байгаа. Тэгэхээр ингээ ившилгээ татгаар их гой хэлбэртэй байна чи. Тийм. За энийг бол сум агуулж явдаг нь бол саадаг гин, нум агуулж явдаг нь бол хормсог гин, энэ бүсийн бол аксраг гэж нэрлэдэг. За энэ дээл бол одоо жишээ нь монголчуудын манжаас өмнө өмсчихсэн монголчуудын одоо нэг төрлийн дээл. Мөн одоо өөрөө чинь өмссөн байгаа энэ бас ингээд монголчуудын дээл байгаа. Маш гоё лууд одоо аксраг бүс үүсэлсэн байна. Тэгэхээр энэ бүрэн дүүрэн байна гэдэг маань өөрөө нэг том шалгуур нь байгаа. Тэгэхээр яг тэр эртнийхээ одоо морь тарваа гэхээр морин дээрээс нуусан харвж байгаа тэгсэн дагаад яаж ийн хормсогны, саадагны, бүсний, дээл гоцны бүх соёл ахаад амилж ш. За энэ бас Монголд ингээд бас гарцах гэдэг юм эсхий хайчилбар малгай гэж нэрлэдэг ийм алгагаан би өмссөн байна. Бүх нөгөө нэг мартагдаад байсан тэр үе соёлууд маань одоо дахин амилж байгаа одоо тийм үйл явц явагдаж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө наадмын төрөл маань өөрөө хожуу үүссэн тэр соёлын элементүүдийг одоо хэрэглээд байна шүү дээ. Хэрвээ зөвхөн наадмын дээр төлрөө тэрийг л ингээд өгжүүлнэ гэдээ явах юм бол бид нар нөгөө түүхэндх тэр агуу байсан үеийнхээ хөв соёлыг тамглаж дарж авахгүй бол бид нар бусдад алдах нөхцөл байдал үүсчихэд байгаа шүү дээ өнөөдөр. Адилхан олон одоо үндэлчд байдаг. Гэсэн төрний үед бидний харьяанд байсан хүмүүс байдаг. Тэр бүх хүмүүс чинь энэ эртний өв соёлоодыг чинь би чи булаацлж яадаг манаах шүү танаах шүү гэх тийм ээ. Тэгэхээр тэрийг ингэж өөрөө болгож авах зүйл бол эсвэл тэр өв соёлоо хэрэглэх байхгүй юу? Тийм байна. Хэрэглэгдэхүүнудаас их чухал юм байна гэж анзаарлаа. Модон одоо бүрэн байх хэрэгтэй гэдэг чинь. Тийм бүрэн байх гэдэг яг тэр бүх соёлоо л одоо шинэ хадгалж ийж л энэ бүх зүйлээ бид нар өөрөө болгож авах шүү. Тэгэхээр энэ уламжлалт сум бол ийм модон модоор хийсэн байдаг. Тэгээд ийм жинхэнэ одоо шууны өдтэй. Одоо энэ жинхэнэ шууны өдөр. Тий, шууны өдөр байгаа. Оо, заа. Тий. Тэгээ уламжлалт тий. Тэгэхээр уламжлалт сум маань бол ийм мод болохоор юм жаахан хүнд байгаа. Чинээ карбоно бариад үзэж байгаа юм. Хүнд байгаа. Оо, тийм байна. Тий. Энэ нь хамаагүй хөвгөх юм шүү дээ. Тий. Оо, заа. Тий, спорт болоод ирэхээр ийм хөвгөн амар хэлбэр зүйлэр бас яг гэдэг. Эртний сум бол ийм хүнд байдаг. Байн тулаан ам гөрөөнд одоо хэрэгэлдэг учраас. За бид нар бас энэ
эртнийхээ хэлбэр загвартай Монгол имэйлийг бас сэргэж хэрэгжилж байгаа. Тэгээ би бас энэ туршилтын загвараар би бас нэгэн Монгол имэйл хийцсэн байгаа. Тэрийгээ би энэ хээр азархан дээр бас тохчоод байж байна. Тэгээ яг энэ юу шүү? Эртний одоо загвартайгаар хийгдсэн шүү. Орчин үед нөгөө нэг орчин үеийн имэйл ч болоод өөрчлөгдсөн шүү дээ. Имейл чинь бол өөрчлөгдчихсөн. Тэгээд яг эртний имейл маань яг нөгөө бас л нөгөө энэ Харма намнааныхаа үс хөйл бас таардаг. Тэгээд тэрэндээ зориулж хийсэн имейл байна маа. Энэ одоо ямар яадаг хэрэглэгдэх юм бэ? За. За наадах чи ийм очиртай юм байна. Нэг барьж гараа. За энэ болохоор анхны суралцагчдад зөв нумаа татад сурахад хэрэглэгддэг юм байна. Тэгэхээр нумыг маш их татдаг байхгүй. Тэгэхээр харавдаг нумаараа татахгүйгээр эхлээд энэ зөөлөн эзэнэрд маш зөв татаж барьж сурах хэрэгтэй болдог байхгүй. Шууд бол нум барьвал. Тийм, сум нум барихгүй. Эхлээд одоо маш зөв татаж сурах хэрэгтэй. Эрхийг уургаар харавдаг шүү дээ монголчууд. Эрхийг бичлээ тойруулж бариад зүүмөр доошо буух хэрэгтэй байдаг. А баруун тохоо дээшээ гээд энийг чинь бүгдийг би зааж өгнө шүү дээ, тийм ээ. Ингээд энийг сух. Аа, тийм. Эхэлж эхлээд эрзэнээ татаж сураад дараа нь нумаа татаж сурдаг гэсэн үг байна шүү дээ. Би нэг татъя да. За, тийм, татаад үү. Хатуул харагдаад байсан та бүр ямар хол татаад ах юм. Зөөлхөн зөөлх. Атуу болгоё гэвэл хоёр гараараа тат. Хоёр холбоно гэсэн үг. Тэгэхээр чи зүүмөр чин дээшээ босоод энэ зүүмөрөө буулгаж өгөөд тий. За. Тий, тэгээд татна. Дээшнэ. Гараа жоох дээшнэ дүүл. Ахаа дээшлэлээр. За тэгээд татаа. Нилэн чанга байна тий. Одоо зөөлхөн болгоё гэх юм бол дангарнаа. Аа за за. Ингээл сургалт хийдэг юм шиг тий. Хийсээр байгаа таталтаа одоо сайжруулна гэсэн. Аа зөв зөв. Таталт тэгэхээр одоо ер нь бас нилэн их техник байдаг юм шиг байна. Тий. Энэ морь тарвааны спорт бол одоо чинь одоо хүний маш олон булчингуудыг ажилуулдаг байхгүй юу? Аха. Тэгэхээр морь унах гэдэг нь өөрөө тэнцвэрийн булчингууд цаа утсан байх хэрэгтэй. Хөл гар чанга байх хэрэгтэй. Морины амаа татах, морь малтайга одоо нацуулдах тийм ажил хэрэг гардаг учраас хөл гараа булчин маш чанга байх хэрэгтэй. Нурууны булчин чанга байх хэрэгтэй. Хөлний булчин чанга байх хэрэгтэй. Тэнцвэрээ сайн олдог болно. За ер нь морь унах гэдэг нь хүний юм ширмэслэг болгодог, хүний дотоод өөх хүний нарийн булчингуудыг хөгжүүлдэг маш олон давуу талтай байгаа. Тийм учраас бүхэл төрлийн одоо фитнес шиг тасралтуудыг бид нэр хийдэг. Ганцхан харваа тахгүй. Зүүн мөрийг л даах хэрэгтэй байхгүй. Сайн дараад ингэж дараад тахгүй. Гадны зүүн мөрөн дээр байгаа. Сайн сагалтаад. Аа зүгт. Тэгээ ингэ жоохон доош нь дэр. Доош зүүн гараа. Тэгтээ. Хад. Тэг ер нь намхан хүн бол нэрнээсээ доош харах зүйлтэй. За энэ модон морь уу яаж хэрэглэгддэг? За тийм. Гэдвээ. Би энийг одоо өөрөө одоо зөвхөн бүтэж хийсэн. Аа за. Энэ одоо чи анхлан суралцж байгаа хүн гээд морь унаж одоо би шатахгүй. Тэгээ морин дээр яаж бие авч явах уу гэдгийг одоо анханаас нь заадаг учраас тэр болгоны заахын тулд ингээд тийм одоо хөдөлгөөнгөө суурин морь бас байж ах хэрэгтэй болдог. Тэр утгаараа би энийг одоо сургалтад зориулж одоо хийсэн. Тэгээ энэ дээр ингээд имэйл одоо тогчдөг. Энэ маань бас ингээ хөрг амарч интэй наашиж шиг. Өө тийм биш. Тэгэхээр яг түрээд явхаар ингээ яг ингээ амарч интэй хөдөлдөг гэсэн үг байхгүй юу? Бидний 10 жил нөгөө ашигладаг гэсэн модон морчин бол хөдөлгөөнгүй шүү дээ. Энэ болохоор ингээ таны зөвхөн явж байгаа юм байна. Төрчдөг гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр ингээ ер нь ингээ харвааны бэлтгэлийг газарт маш их одоо цаг хугацааг зарцуулдаг байхгүй юу? Харуулхад. Тэгэхээр энэ химэл морийг хийгээд тэрнээс ингээ бэлгэлт хийхээ илүү тав
зохимжтой байдаг. Тэгээд харуулж сураагүй байжж морин дээрс харвна гэж бол мори заваас хэрэг болдог. Мориал тахваад идэг морь ч бас амтэн шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр амтныг хайрлах хэрэгтэй, морийг хайрлах хэрэгтэй. Тийм учраас эхлээд ийм хиймэл морин дээрээ зөв харваа, техникээ сайжруулад тэгээд чадвартай болох хэрэгтэй. Тэгээд дараа нь морин дээр гарч харвал зүгээр байдаг. Тийм. Одоо энэ яаж бас ашиглагддгийг нь хойлоо. За та хоёр ч дээ харуул. Морин дээр мартаад үзчих. Тэг. За мартаа. За морин дээрээс харанхууд бол юу байдаг? Олон өнцөг байдаг байхгүй юу? Аха. За жишээ нь одоо энэ бол шинэ хоёр байр харанхууд тасгал хийж үзье. Нэгдүгээр нь яг байтайхан зэрэгцээд ирсэн байх гэсэн үг. Энийг бол Монголын нэр томьёогоор бол тэгнэж намлах гэж нэрлэдэг. Тэгних гэдэг нь гадна тэнцэж ирээд яг хажууд байгаа одоо ан гөрөө дайсан байгаа одоо намлахыг хэлж байгаа гэсэн үг. За танаасаа хагас явах хөдлөхгүйгээр. За хагас зөрүүгээр хавчаа жоохон урагшаа сонгож өгөөч шүү дээ. Мөрч урагшаа явж байгаа. За сумлаад яг тэр хажууд талынхаа байр хараад үзье. Хараа. Аа зүйт тэр. За одоо худран гууц намнаа гэж нэрлэдэг. Энэ маань юу гэвэл байнасаа ингээд бай ч юм уу ан гөрөөнөө дайснасаа ингээд зөрөөд гарна гэсэн үг. Аа за. Тэгээ эргэж харуулдаг гэсэн үг. Ард нөгөө бай маань тэр ард хоцорчихно шүү дээ. Нөгөө морьтой өв маань хажуугаар нь зөрөөд өнгөрлөө дөө гэж ботсон чи эргээд хавчдаг гэсэн үг. Энийг бол худран гууц намнаа гэж нэрлэдэг. За эргээд байрыгаа эргэж харуулхыг харуулъя. Харуул. Аа зүйт. За эргээд харуулъя. За. Тэгэхээр энэ эдгээр дасгалуудыг ийм хиймэл морин дээрээс ингээд хийвэл морин доо илүү амар байхгүй юу? Тэгэхээр шууд мордоход харуулхад бэлэн болчихсон байх нь шүү дээ. Тэгэхээр морио заваахгүй бас нэг арга маань бол хиймэл арга байдаг. Тэгээд энэ эмэйлэн дээрээс гараа морин дээр мордоод ингээд сумыг саадагнаас аваа сумлаж ингээд харуулх гэдэг чинь зүгээр зогсчихснаас шал өөр. Зүгээр зогсчихснаас шал өөр байдаг. Мориотойгоо адилхан болчихдог байхгүй юу? Тэгээд энэ чинь өөр явдаг, турж явдаг гэсэн үг. За билгээч аваа. За одоо нэг хүн төрх юм байна тий. Тэгээд тий. Жохон энэ төрөгөд илүү жигээр үстэй жохон шинж хазаалгач. Яг гоо дөрөв эмэлээ жохон айд. За за. За одоо яг зэгцэж ирээд нэг хараад үзээрэй. За нааш яваарай. За сумлаад. За зүйтэ. За ингээд явчихна гэсэн. Ингээл дахин дахин уртлаа ч юм уу удаан байгаад ихт ингээд бэлтгэл хийгээд идэг. Аа. Маш олон ингээд хийчихэд морин дээр гарахад юу яг л адилхан бил. Морьтой адилхан. Тийм морьтой адилхан гэсэн үг байхгүй юу? Энд дээр ингээд тэнцвэрийн алаа сурчхан, голчон байгаа алаа сурчхан. За ингээд юм хөвөлтлээ хийдэг нэг төхөөрөмж байгаа маа. Тэгэхээр хүмүүс гайхчиж магадгүй шүү дээ. Би ч морь унж чадахгүй шүү дээ. Харуул чадахгүй шүү дээ. Яаж харах юм бэ хүмүүс гэж хэлдэг. Тэгэхээр морь тарвааны сургалт гэдэг маань өөрөө үүнийг зөв системтэй зааж сургнаа. Айх сандрах зүйл байхгүй. Бүх зүйлийг аюулгүй дөрмийн дагуу ингээд зааж сургадаг учраас бол санаа зовх зүйл байхгүй. Тэгээд одоо залуучууд одоо ирээд хичээлж одоо болноо. Морь тарвагнгүүд заавал морь унж чаддаг байх хэрэгтэй юм байна гэж бодлоо. Тэр бол буруу тий. Хаачихгүй би одоо морь унахаас айдаг ч юм уу байхгүй. Тэнгүүд яг морь тарвагнгүүд нөгөө морь унж чадахгүй яаж морин дээрээс харахыг гэж бодож шít тий. Тэгэхээр энэ яг анхлан суралцагчд морноос айдаг ч юм уу. Одоо яг таны хэлж байгаагаар энэ сургалтанд хөдөөнөөс нэг хүүхдүүд ирэхгүй, хотын хүүхдүүд ирж гин. Хотын хүүхдүүд морь малнаас холтцсон хүүхдүүд ирдэг. Тэгэхээр баг одоо хөдөө явж үзэж байгаа хүүхдүүд ч морин унж чадахгүй ч байх магадлал таш. Тэгэхээр яг айгүй тийм нөгөө нэг бид нэр хотын хүүхдүүд ямар ч хөдөөний соёл байхгүй байна. Соёлоос холдоод ийм гэж яриад байдаг бол энэ жинхэнэ нөгөө нэг соёл руу ойртуулсан бас нэг үйл ажиллагаа юм шүү дээ. Тий, маш чухал. Чи маш чухал зүйлийг хэлж байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр ингээд нэг тийм нийгэмд нэг сонир зүйл байгаа. Юу вэ гүйл морь ундаг. Аа. Ингээд нэг морьтой холбогдсон зүйлийг өдөө хөдөөний их гэж ярьлаа. Ингээд тийм ойлголт угаасаа төрчлөө шүү дээ, тий. Тэгэхээр үүнийг бол одоо жишээ нь би өгөх гээд байна. Юу гэвэл морь ундагч бас хотын залууч ус ундаг аа. Морь тарваа гэж үл соёл бас байдаг юм аа. Тэгээ энэ бага маань хүмүүсд бол бас ингээ морь малнаас хол анх удаа морь унж үзэж байгаа. Тэгээ морь малтай ойртож байгаа тэр хүмүүсд л байдаг. Тэгэхээр заавал мал дээр очихгүй заавал хөдөө гарахгүйгээр эртний тэр одоо Монгол үс соёлдог танилцаа тэр гэдгийг болох нь биш үү тий. Тэр одоо заавалч хүүнийг хөдөөж гэж бас нэрлэх шаардлагагүй болж байна гэж цаг тийм гой цаг үе ирчлээ шүү дээ бидний тунд. Хөдөөг өөртөө ойртуулъя гэдэг нь шүү дээ бид нар. Одоо бол холдсон байгаа дээ шүү дээ. За морь тарваа гэж байгаа учраас бас морь бол хамгийн чухал хэрэглэгдэхүүний нэг. Тэгэхээр түрүүн хойлоо ярьжсэн модон морин дээр жишээлбэл эхлээд морио зовоохгүй тулд бэлтгэл хийдэг гэд тий. Тэгэхээр морь тарваа яг морин дээр жинхэнэ сургуультай хийж эхлэхийн тулд морьтойгоо бас яаж энэ эд хэрэглэгдэхүүнээ танилцуулж морио бас яаж сургадаг вэ? Сургалтанд бол одоо жишээ нь бид нэр янз бүрийн одоо эмнэг морь хэрэглэдэг, за бүр унамгаа морь хэрэглэдэг. Тэгэхээр анханаас нь альч морь байсан анханаас нь энэ морь морьтой унамсныг танилцуулдаг гэсэн үг. За өнөрлүүлж
Тийм ээ энэ дуу чимээ бас гардаг. Энийгээ танилцуулна. Аа сумаа гаргаж ирээд өнөрлүүлнэ. Тэгээд баг зэргийн одоо хөдөлгөөнөөр тий ууд мөдний дууны чимээ энэ за мөн хажууд нь гээд баг зэргийн харуулж үзүүлж болно. Аа энэ эдгээр зүйлүүдийг хийж чи одоо морь одоо цочроо гардаг байхгүй. За тэгээд эхлээд одоо морь мориндо бас энэ нум саадагтай мордож одоо гэж харилцуулж танилцуулна. Ягаад гэвэл энэ зүйлүүд чинь морин дээр ингээм ордоо тавихаар ингээ хөдөлгөн үүснэ тий дуу чимээ. Тэгэхээр энэ дуу чимээс одоо үргэх ямар нэгэн үйлсүүдийг хийж магадгүй шүү дээ. Тэгэхээр тэр эрслэлийн бодод эхлээд бүх зүйлүүдийг танилцуулдаг байгаа. Тэгэхээр энэ зам ингээд татсан байгааг та бүхэн харж байгаа. За энэ сунгалтын гашаа очоос энэ бол маш богино зам татсан байна. А яг одоо тэр тухайн тэмцэрээс шалтгаалж одоо энэ зай бол одоо 150-180 м урт сундаг байгаа. За энэ дотор бол 90 м-тэй юм зам татсан байгаа. Энд бол одоо 2 ширхэг байм, 3 ширхэг байг тавиад энд юм бол харах бэлтгэлийн боломжтой гэсэн анхлах сурцгч нарт бол анхлалтай зай гэсэн. Байнасаа одоо жишээлбэл хэдэс хэдэн метрийн зайд байх хэрэгтэй гэдэг нэрээ. За морд харванд бол одоо бай бол газрын харванаас илүү ойрхон зайд харвдаг. Илүү ойрхон зайд ашигтай тусдаг гэсэн. Морь унсан гэдэг маань өөрөө тэр чинь ойртож очиж байгаа, илдэж хөөж байгаа гэсэн тийм утга шүү дээ намнаа гэдэг чинь. Тэгэхээр бол газрын харванаас илүү ойрхон зайд харвдаг байгаа. Тэгэхээр энэ татсан замнаас Ашаага байх хүртэлх энэ зай бол нэг 5-аас 10 метрийн зайд нэгээс 10 метрийн зайд байгаа тавьжгаад харагдаг байгаа. Актим одоо хичнээн сурагчтай байна. Аа тэгээд тэмцээн уралдаанд оролцдог яг энэ Намнаагийн тамирчид бас хичнээнийг бэлтгэж гаргав. Хамтдаа бас ямар ямар тэмцээнүүдэд оролцов те. Тэгэхээр мөрчгснээс хойш бол сая ковидын нөхцөл байдал үүсээд одоо бид нар бол ямар ч одоо тэмцээн уралдаанд бол орж чадаагүй байна. Гэхдээ яг клуб байх хугацаанд бол бид нар нэлээд хэдэн тэмцээнд оролцсон. Казахстанд болсон нүүдэлчдийн фестивал гэж болдог. Тэр маань бол одоо нүүдэлчдээс гаралтай бүх одоо үндэстэн ухсаатан овг аймгуу тэнд цуглаад нүүдэлчдийн гаралтай тэр спорт тоглоомнуудаар хоорондоо өрсөлддөг гэсэн. Тэрний нэг төрөл нь бол одоо чи морь тараа байдаг. Тэгээд морь тараа болон газрын хараа байдаг. Тэр төрөлд нь ороод бол маш амжилттай оролцож удвал эхний одоо баримтд нь бол орж исэн. Европод бол маш өндөр өгчдсэн байгаа. Тэгээд тэд нэр бүр сайжруулад маш мундаг техниктэй, заах аргатай том одоо өргөн хэмжээнд өгчдсэн байгаа. Бид нэр л одоо нэг өөрсдийнхөө өв соёлыг ингээд танилж чадахгүй байгаад байна л да. Гадныхан бол энийг бол маш сайн спорт болоод өргөлдсөн байгаа. Гадны тэмцээнд оролцоход бас та нар эндээс морь авч явахгүй, тэнд суглаагаар морь сонгож юу гэдэг юм бэлээ шүү дээ. Оролцдог юм бэлээ шүү. Тэгэхээр ингээд занг нь мэдхгүй морин дээр анх харьцахтаа бас одоо яаж харьцдаг вэ? Тэгэхээр одоо Монгол морчин бол нэг ийм жижигхэн морь байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Нуурынх нь өндөр нь одоо 100 одоо 130 гэдэг ч юм уу тийм байж шүү дээ. Тэгэхээр юуних бол гадаа мордууд бол их том өндөр мордууд байдаг. Тэдний давкулт бол алхаа гişгэн их том урт сунж давкуддаг. Тэгээд Монгол морьнаас маш онцлогтой. Дээр нь нуруун дээр их том хөдөлгөөн гаргадаг. Тэгэхээр унахад бол нилээ асуудал бол байдаг. Тэгэхээр наан бид нар сайн бэлтгэлээ хийчих юм бол тэр бүхнээс бол гайгүй асуудал тавж гарч болно. Та нар академийн хувьд одоо бидний зогсож байгаа энэ газраас газар бэлтгэлээ хийн өөр бас газрууд байдгүй яг ямар хөө байна одоо. За энэ гашаа бол бидний анхны суралцагч нар бэлтгэл хийх зөвлөлттэй гашаа. Энэ жижигхэн талбайтай. За том талбайд гарах юм бол бид нар энэ сонгон хайрхан уулынхаа энэ бэлт очоод бэлтгэл хийчихнэ. Эсвэл бол ийшээгээ тэрэлж рүү цанжин болдог руу гарч бас бид нар морьтой бэлтгэл хийдэг. Ингээд хоёр газар том бэлтгэл хийдэг дээ. Танаа баг хамт олон бас яг кино уран бүтээлүүд дээр бас түүхэн кино уран бүтээлүүд дээр бас ажилладаг тий. Одоо ямар ямар кинон дээр ажиллаж байгаа? Миний мэдхийн Love Single Ladies дөрөв дээр. Тий. За жишээ нь и морь тарва хийн гэдэг маань өөрөө бас нэлээд олон давуу талтай гэж зүгээр ярьлаа шүү дээ. Спортын талаас нь бол маш гайхалтай экстрим хүмүүсийг огшоосон юм спорт байх нь тийм үү. За хоёрдугаарт нь одоо жишээ нь ингээд тэр энэ давуу чанараа ашиглаад тэр киноны энэ олон хэсэг буюу одоо ингээд дайнд тулаан хийдэг мөн эсвэл тэр хүнд одоо тэр морь тарваа хийдэг ч юм уу тулаан хийдэг зүйл дээр ингээд давуу талаа ашиглаад орцсон тоглох тийм боломж нөхцөл бүрддэг л дээ. Энэ нөхцлөөрөө бид нэр бас яг ингээд хаяадаа тийм урлагт одоо дүрэм мөхлөх эсвэл урлагт оролцох тийм ажлууд гарч ирдэг ээ. Тэгээд бас тийм баримтат кино эсвэл уран сайхны кинон дээр ингээд нийт хамт олноороо оролцох тийм тохиолдлууд гардаг. Where's the tumble of the bar? Where's the tumble of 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 the tumble
баг насны сонирхмоор санагдлаа л да. Таны хувьд ер нь яг баг нас нь хаана өнгөрсөн бэ? Спортод их хайртай хүүхэд байсан юм шиг байлаас. Тэгээ би жишээ нь спортод дурлсан явдал бол ер нь бол волейболын спортоос эхэлсэн. Волейболыг одоо бол сумынхаа багш одоо Отгон Баяр гэж багш байсан. Тэр нь волейболын секцэнд орсон. Дараа нь даваа дөрж гэж багш байсан. Тэгээ тэр даваа дөрж гэдэг хүнээс бас ингээд хүүхдтэй ажиллах хүнд юм заах тэр их зүйлийг би сурч авсан. Тэгээ хүүхдтэй одоо юм уу дасалжуулагч гэдэг хүн яг ямар байх хэвтэй хүүхдийн төлөө, хүний төлөө юм аа 100% бүрэн дүрэн зааж техникийг жолчлох хэвтэй гэдэг би эдгээр одоо багш нараас олж авсан. А би бол волейболын спортыг зүгээр цэвэр хобби сонирхлоор хичээлдэг байсан. За тэгээ дараа нь бол тулааны урлаар хичээлж эхэлсэн. Би хамгаалах урлаг Jet Kundo гэдэг одоо Брюслигийн үндэсний тулааны урлаар хичээлж эхэлсэн. За тэр манай багш бол Шотланд хүн байдаг. А тэр хүнээс бол бас ингээд юм академик төвшөнд зааж сургах тиймээ судалгаатай заах, тэрийг илүү нягт судлах, орчин үеийн шинжилгээ ухаантай холбох гэдэг зүйлийг би тэр одоо Шотланд багшаасаа сурсан байгаа. Тулааны урлагийн багшаасаа. Тэгээд тэндээс дүрм, журам, зарчим гэдэг зүйлийг би тэр багшаасаа сурч авсан. А яг энэ Харваа болон энэ Намнаан дээр бол надад бол ном, сурах бичиг, судалгаа л миний багш байсан. Өөрийн туршлага. Яг ингээд Монголд бол яг энэ зүйл чинь анхдагч тийм үү? Дэлгэрж эхэлж исэн учраас надад яг энийг бүр ингээд нарийн заагаад шатраалтай заах тийм хүн байгаагүй. Одоо өөрийн туршлага хүмүүстэй одоо ярилцжээч тийм ээ. Одоо хилэлцжээч энэ зүйлүүдээ би олж авч туршилтаараа би олж судалгаан дээрээс л олж авч энэ зүйлийг бүхнийгээ зааж байгаа. Хөдөө өссөн болохоор одоо морь бол юу гэсэн ундаг байсан гэсэн үг. Морь ун чад ундаг. Тэгээл урд нь бол гадраас нуусан харагддаг байсан. Тэгээд би бол Казахстанд нэг фестивал татсан юм а. Харвааны. Тэр фестивал дээр очиод шууд л би морь тарааны тэмцээн болно гэхэд би очиж бүртгүүлсэн. Тэгээл шууд би тэр Казахстаны адууг унаад морин дээрээс шууд анх гэж харуулж ирсэн та. Тэгээл харвсан чинь болж исэн. Тэгэхэр нь энэ чинь боломжийн юм байна шүү. Тэгэл цааш нь яг морь унаж чаддаг байсан маань давуу тал болсон юм удаа. Ном бичиж байгаа гэдэг маань энэ зүйлийг би одоо судалгаан дээр гаргаж ирсэн юм аа гэдгийг би нотолж байгаа гэсэн үг. Би бол өөрөө дангаараа энийг мэдчихээгүй. Энийг судалгаан дээр би гаргаж ирсэн юм шүү гэдгийг би номон дээр илүү дэлгэрэнгүй бичсэн байгаа. Тэр ном маань маш утгагүй одоо хөвлөлтөндөө гарчнаа. Байт харва техник хэрэгсэл их шаарддаг, өртөг их шаарддаг спорт гэд хоёлаа ярьж ирсэн те. Тэгэхээр та нарт тулгамдж байгаа асуудал юу байдаг вэ? Ингээд энийг спорт болгоод явъя, тамирчдаа бэлдээ гэд ингээд явах хэлэр 3 жил ямар ч байсан академийн клубын үйл ажиллагаа эхлээд 3 жил болчихъя. Тулгамдж байгаа асуудлууд юу байна? За тулгамдж байгаа асуудал гэвэл энэ бас нэг түүх бас ярих хэрэгтэй болно. Энэ морь тарва гэдэг зүйл маань өөрөө анхандаа бол ерөөсөл цэрэг дайны зүйл байсан. Морь унаад нуусан харуун гэдэг бол энэ чинь одоо орчин үеийнх бол танк байсан байхгүй юу? Хамгийн тэр тухайн улс орны хамгийн чухал одоо батландах тэр цэргийн зэвсэглэл нь байсан гэсэн үг. Тэгэхээр тэр морь тарва хийдэг цэргүүд бол маш өндөр цалинтай гадаашаа дайны тулаан хийж одоо тэр цалин орлого авдаг байсан байна шүү дээ. Тэгэхээр энд бол одоо морь тарвачд юу хэрэг болох вэ гэвэл одоо нуум хэрэг болно. За сум нь хэрэг болно, цаадаг нь хэрэг болно, хоромсох цаадаггүй нум дүрж өгдөг, сум дүрж өгдөг савны хэрэг болно. Агшлах бүс хэрэг болно. За малгай хэрэг болно, дээл хэрэг болно, гутал хэрэг болно, өмд хэрэг болно, имэйл хэрэг болно, морь хэрэг болно. Тэр байн хэрэг болно, морио явуулах зам хэрэг болно. Морио хаана арчилж чадгалах уу гэд. Энэ бүхнийг ингээд багцлаад бодоод үзэхээр энэ маань бол маш их том ертөнц болж хувирдаг л та. Энэ холбоотой бүх хүмүүс дээлийн хийдэг хүн байх хэрэгтэй байх нь, нуусмын хийдэг хүн хэрэгтэй болох нь, гуталчин байх хэрэгтэй болох нь, малчин хэрэг болох нь, морио тэгж сургах нь гэдэг маш их том өргөн их нүсэр юм ажиллагаа болдог учраас энэ үүгээрээ ингээд ийм нэлээ өртөг өндөртэй спорт болж хувирж байгаа нэгдүгээр. За хоёрдугаар бас жоох эрсдэлтэй спорт болж байгаа. За тэрний үгэл өнөөдөр бол монголчууд морь ундаг гэж ярьдаг. Гэхдээ тэр одоо бол тийм хэмжээ нурхаа байчлаа шүү дээ. Ахуй амьдралдаа хэрэглэхэ байцсан. Тэгэхээр морийг одоо унаж идэлж сургах энэ үйл явц маань бол өөрөө хүнээс нэлээ одоо дуршлаг одоо бэлхэн шаарддаг юм аа. Тэгэхээр экстрим спортын төрөл бас болдог юм шүү. Бодит дэмжлэг бол ерөөсөө л нэг юм одоо шууд одоо тий мөнгө төгрөг одоо гоохын чаашаа юм. Тэгэхээр хамгийн бодит дэмжлэг бол жишээ нь Монгол улс маань өөрөө юм нэг юм адуунд зориулсан тийм одоо стадионтой болох хэрэгтэй. Аа. За тэр стадионд адуутай холбоотой тэр тэмцээн уралдаанаа зохион байгуулдаг. Аа.
тийм стадионтай болох хэрэгтэй гэсэн. Энэ бол хамгийн том бодит нэгдүгээр бол усаас гарах бодит. За хоёрдугаарт бол жишээ нь тэр ингээд байнгын тэмцээн уралдаан явагддаг тэр системийг л бий болох хэрэгтэй. Тэр чинь аяндаа системдээ ороод ингээд хувийн юм хүмүүсийг л дэмжих тийм юм ийг л одоо маш хэмжих хэрэгтэй л дээ. Наад шиг одоо энэ академик клуб ч юм байгуулдаг тэр хүмүүсийг дэмжих хэрэгтэй. Ерөнхийдөө айл болох бас нэг төрлийн юм оролцоо баг тийм ээ. Тэгээд ерөнхийн юм тойроод явж идэх юм систем бий болгоо. Тэмцээн уралдаан байнга л явагдаж идэг л орчин газар нөхцөл хамгийн чухал байхгүй. Тэгэхээр аяндаа тэр бүхэн чинь ингээд тэр зах зээлийнхээ үйл явцаар ингээд аяндаа эргэлтэндээ ороод явчихна л та. Тийм орчин нөхцөл өнөөдөр байхгүй шүү дээ. Хотод одоо хаана одоо тэр талбай байгуулах уу? Морин тал ойрлогно аа. Гадаадын маш олон хотуудад би очиж ирсэн. Тэмцээн уралдаанд орж ирсэн. Бүгд хотынхаа хажууд стадионтай морин тойруулахтай. Тэрэн дээр морьтой холбоотой бүх тэмцээн уралдаан болдог. Бүх юм нь эмэгцэгцтэй. Монгол тэгэхээр хаана байгаа? Хаа хамаагүй мөрөнал таквал идэг уралдаад идэг тэр зориултын талбай байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ зориултын тим байхгүй байгаа нь л өөрөөр маш их хүндрэлтэй байна л да. Тэмцээн уралдаан зохион байгуулж болохгүй байна. За нэгдүгээрт дэмжлэг энэ намнаа харваг хөгжүүлэх ажиллаа тий. Эсвэргээрээ энэ маань биднэрт одоо үр ашиг авчрах талаасаа гэдэг юм уу харилцан байлаа гэж бодход нэгдүгээрт аялалж үйлчлэлээ гэж шүү дээ. Монголчуудыг энэ морьтой харвах үзүүлбэрээ үзүүлэлээ гэхэд биширч үзэх гадны хүмүүс олон байгаа тий. Яг хуу энэ өнгөрсөн 2 жил бол ковид гээд аялал жуулчлал дотоод гадаад аялал жуулчлал зогсон байна. Гэхдээ ирээдүйн ойрын жилүүдэд бол мэдээж хэрэг нөхчин зовлон гайгүй болно. Аялал жуулчлал буцаад сэргэн. А тэгэхээр та жишээлбэл энэ намнаа харвааныхаа хөгжлийг яаж харж байгаа вэ? Намнаа одоо морь тарваа бол мэдээж олон улстай бол одоо хөлөө шүргэцсэн тийм спорт болчлаа шүү дээ тийм ээ. Олон маш олон хүний анхаарлыг татдаг. За 2 дугаарт бол маш чөлөөт цаг зүв болсон өнгөрөх Монгол маягийн хобби болж байна чи өөрөө. За 3 дугаарт дэлхийн бүх морь тарваа сонирхож байгаа хүмүүс Монголд ирж сурах төсөл болцоог нь бүрдүүлсэн би сургалтын төвийг одоо би байгуулж байна тийм үү. За дараачийнх нь энэ бол ерөөсө бидний энэ түүх маань өөрөө бидний одоо энэ ирээдүйд хоолоо олж идэх сурчлагыг нь хийгээд өгсөн байхгүй. Тэр үеиг бол ямар ч одоо гадны хүнээс асуухад Монгол гэж юу вэ гэвэл нуусан байрсан морь унсан хүн л тодорн төсөөлөгддөг байхгүй юу тий? Одоо хүртэл нуусамаа одоо хэрэглээд морь унаа явж байгаа байх та гэж зарим ихэнхэн сэтгэдэг тийм үү. А тэгвэл энэ дээр нь дөрөөлөд бид нэр одоо бэлэн одоо PR маркетинг хийцэн байгаа юм дээр чинь бид нар бас аялал жуулчлалаараа мөнгө олж болох юм шүү. Тэр үеиг бол үзүүлэн тоглолтуудыг хийж болно жуулчдад. За тэгээ гадны маш олон хүмүүсийг эндээ оруулж ирээд морь тарвагаар сургалж болох нь. Тэгээ ер ихэнхдээ л ер нь Монгол гэхээр тэр морь малтай тэр дайчин ирмгий тий тэр хүмүүсийг харах хэсэн үзэх хэсэн гэсэн л тийм сэтгэлтэй ирдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр тэрийг бодож байгаа тэр хүмүүст л одоо харуулхад бол энэ аялал жуулчлалтай холбогдоод морь тарваа бол хөгжөх сэргийх одоо тийм болцоотой л гэж би бодож хардаг. Таны зорилго ер нь юу вэ? Би 1-2 жилийн өмнөх ярилцлагын уншиж байхад одоо байд тарвааг юу морь тарвааг наадмын одоо нэг төрөл болгочул гэжсэн. Хоёлаа сая ярилцахад бол бас арай өөр өнцөг гарч ирж байна те. Манайхан ингэж боддог л тоо. Бас ингээд наадмын өдөр ярьж байгаач бас ширхэг хүн сонсогдож магадгүй. Гол нь юу вэ? Ингэчээд нь шүү дээ. Наадмын төрлөөр л одоо Монголын бүх хөвс ойлуудыг төсөөлдөг болчиход шүү дээ. Наадмын тэр зүйл жиг байсан. Энэ л жихэн байсан юм. А өөр юм хийж ивэл тэр нь биш гэсэн тийм одоо төсөөлөл байгаад шүү дээ. Тэгтэл одоо үндэсний бүхийг ярив. Тэгэхэд баруун монголчуудын бухнаалдаан гэж бүх үйдэг. Тэр чинь адилхан монголчуудын үс ойл шүү дээ. Наадмын л орж чадаагүй болохоос тий. Тэгэхээр тэр нь монгол биш болчих гээд байгаа юм уу тий? Их мэдчихлээ. За өөр төрлийн морин уралдаанууд байдаг. Тэгэхээр тэрийг наадмынд орж чадаагүй. Гэтэл бас наад бас монголын үсэл биш болчих гээд байгаа юм тий? Гэдэг тийм лог сууж эхлэх гээд шүү дээ. За яг морь дороо наадмынд ороогүй байж ш. Орохгүй арах шаардлагагүй байж болно шүү дээ. За олж оруулах гэдэг тийм сонирхол хадаалга. А тэгтээ эн чинь зэрэгцээд бас энэ зүйл чинь хөжиж явах хэрэгтэй байхгүй бос төр сани миний ярьсан. А энэ зүйлүүдийг харин багцаад жинхэнэ монголын яг эртний 13 дугаар зууны үсэлийн соёл гэж соёлын хүрээ үүсгээд ийм том фестивалыг тусдаа наадмаас тусдаа байгуулж одоо хөгжүүлж болно. Энэ маань өөрөө илүү бас нэг нэг аялал жуулчлалыг татах ийм онцгой зүйл болно л да. Наадам гэхэр ч өөр төр оролцсон. Бүх юм төрийн нэг өөр хууль журмын дагуу тэргээр нь явагддаг учраас тийшээгээ тэрийг одоо ингэж өөрчлөлт одоо шинээр хууль батлах юм уу тий яах юм гэдэг тийм асуудлууд ирэгдэн шүү. Тэгэхээр бол энэ нэлүү одоо хүн сэтгэл болох баха тэр одоо шиг. Тэр та одоо зүгээр хөгжүүлээ. Цагаан сэргээ. Энийг эргэжэлдэг одоо маш тарваа хийж чаддаг олон залуучууд бий болосоо л. Тий, маш олон энэний бодит дэмжлэг бол ерөөсөө л нүгэр хичээллэх штеп. Хичээллэх. Маш олон залуучууд үнийг сонсож байгаа бол морь тарваагаар хичээл манай клуб нээлттэй байна. Тийм ээ.
одоо мэрэгжлийн төвшөнд осол аваагүй эндлгүй те техникийн зөв арга барилаар одоо бүгдийг зааж сургана гэдэг л байна. Өнөөдөр монголчуудын хамгийн бодит дэмжлэг бол тэр мартагдах гэдэг тэр өвөр соёлоо өнөөдөр өөрөө л те соёлын үеийг л хадгалах л واخгүй юу. Түүнээс биш одоо өөрөөр одоо бодит дэмжлэг гэж бол би бол нэг цаарахгүй байгаа. Тэр л хамгийн зөв дэмжлэг бол өвөр соёлоо хадгалах. Морь тарванд одоо 5 настайгаас эхэлж хүүхдүүд сургаж ийн гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө яг энэ спорт болгонд нэг хүнд өгдөг зан чанар ч гэдэм үү, ур чадварыг өгдөг тийм онцлог байгаад идэг. Яг энэ морь тарваа жишээлбэл хүүхэд багаас хичээлэлвэл зүгээр одоо хүн хичээлэхэд зарим хүмүүс магадгүй энэ тамирчин болох гэж биш те спортоор нь хичээлэх гэж биш өөрийгөө өөрчлөх гэж бас ирдэг байх л та бодлоо зэгцлэх гэж ч гэдэм үү ямар онцлог байдаг вэ? За тийм маш гоё асуулт байна. Тэгэхээр энэг би бас их бодсон юм а. Би өөрөө нөгөө их сургуульд одоо судлаач мэрэгчлээ төгссөн учраас би энэ аль бусад ард түмүүдийн яг ийм адилхан энэ нөгөө ард түмүүдийнхээ залуучуудын хүмүүжлэлээс хэлийг судалсан баггүй. Би Японыг их судалсан. Би өөрөө бас планы урлагийн багш хүн. Тэгэл Японы энэ одоо карата, айкидо, за одоо жишээ нь нинджитсу гэж байдаг. Тэгээ кёдо гэдээ байдаг. Тэр бүх урлагууд нь тэр уламжилт соёлоо ингээд айгүй хадгалж явдаг. Тэр уламжилт соёлоо хадгалж залуу үеийн ингэж одоо тэр уламжилт соёлтойгоо танилцуулж хүмүүжүүлдэг байл та. Тэгэхээр өнөөдөр бид нар жодоогоор хичээлдэг, каратагаар хичээлдэг. Тэгэл тэр дөрөв тувцын өмсөөл, ос гээл хөндлөж мөндлөөл, тэгэл багштай хөндлөл үзүүлээл, тэр зэрэг давэр нь яваад бүсийн зүгэл ингээд нь штэ. Бид нар бол энэ ийм л спорт юм байх гэж харж байгаа боловч яаж юм? Тад утгаараа Японы ард түмний тэр өв соёлыг бид нар одоо ингээд хадгалаад ингээд яваад нь штэ. Тийм үү? Тэгэхээр тэр Япон зан хүмүүжлэр бас ингэж хүмүүждэг байх нь штэ. Тэр хүмүүжүүлдэг байх. Тэгэхээр би харин энэ бас энэ Монголын морь тарваагаар бас яг энэ залуучуудыг бас ингэж яг адилхан ингэж хүмүүжүүлдэг, зөв бодолтой болгодог, өөрийгөө давж чаддаг, дээлдэг, тийм ээ. Тийм залуучуудыг бэлдэх тийм сонирхолтой, сонирхол тэндээс гар төрсөн. Тэгээд яг энэ морь тарвааныхаа сургалтыг, тэр орчин нөхцөлийг одоо яг энэ дөрөв дэхтэй болгоод, энэ цэгцтэй болгож яг юм академик мэдлэг олгодог тийм төвшөнд аваачаад одоо ажиллаж байгаа юм л да. Тэгэхээр өөрөө ч яг хэлдэг шиг юм одоо энэ хобби сонирхол лороо хичээллээд саний өөрөө ч хэлж яадаг тэр одоо төвлөрөх юмд одоо дайчин болох юм уу тий тууштай болох урдны шийдвэрээ гаргадаг болох юм тэр бүх чадваруудыг энэ мартарванд хичээлэх энэ явцтай олж авна хичээлээ олж авах бол за нэвтрүүлэгтэйгээ хантайс үзэгчдтэй баярлалаа нэг өдрийг бас биднэрт зориулж энэ өдөр биднэртэй хамт ярилцсан Намнаа клубын үүсгэн байгуулагч Алтан Уяхтаа болон бас энэ Намнаа академийн суралцагчд та маш их баярлалаа тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөл бас нийт монголчууддаа үзэгчдэд маань бас яг энэ намнаа харваа гар хичээллээ хичээллүүл яг ямар давуу талтай юм бэ те яг урайлгад хүлээе гэж хүсэж байна. За энд одоо та бүхэн одоо манай ашиг сурагч нарыг одоо ингэ сууж байна. Эдгээр одоо залуучууд бол одоо бүгдээрээ л одоо морь мал одоо мөн нуусан харааг урд нь мэддэггүй байсан. Тэгээ энэ рүү одоо хобби сонирхлоороо орж ирээд илүү сайн мэдж илүү ур чадвараа сайжруулах гэсэн залуучууд байна. Мөн одоо өв соёлтойгоо танилцъя гэсэн залуучууд байна. За зарим нь бол одоо тамирчин болъё гэсэн залуучууд байна. Тэгэхээр маш олон хүний одоо төрөл бүрийн одоо зорилго сонирхолд нь нийцсэн тийм боломжууд энэ морь тарванд байдаг учраас энэ хөө өв соёлыг бол одоо залуучууд маш одоо өдөртэйг сонирхож одоо хичээлж байна. Тэгээд одоо морь тарваны спортоор сонирхлыг одоо хичээлхийг хүсэж байгаа. Одоо олон залуучууд бол одоо энэ намнаа тийм академид одоо нэгдэх бүрэн боломжтой. Та бүхнийг одоо урж байна. Тэгэхээр Монголынхаа маш олон соёлтой одоо танилцнаа. Морь мал, унах, идэх, тийм ээ. Мөн одоо хүний биеийг одоо маш эрүүл чийрэг одоо болгож хөгжүүлдэг. Дээр нь одоо бас экстрим, тийм ээ. Тийм спортоор одоо хичээлэх сонирхсан хүмүүс бас их байдаг бол бас энэ л их жинхэнэ экстрим спорт шүү гэж өнөөдөр бүртгэл одоо би бас өөрөө бүртгэл тийм ээ. Морь одоо дутуу сургахнасаа болоод одоо морин дээрээс унжаах шийдтэй тийм ээ. Тэгэхээр одоо энэ бол а байнгын одоо бэлтгэл сургалттай өөрийгөө хөгжүүлж тийм ээ мөн морион бас одоо ингэж одоо сургаж хөгжүүлж яахгүй бол эрсдлүүд бас давхар явж идэг энэ бүхэндээ тамирчин хүн бэлдэж одоо хүл гараа одоо бяртай тэнкетэй тийм ээ одоо морион бас одоо өрөвдгөө босгодоггүй одоо тийм болгож сургах хэрэгтэй байдаг юм аа гэж за баярлалаа нэвтрүүлэгтэйгээ хамт байсан нийт үзэгчдэд баярлалаа сайхан наадцгаагаараа та бүхэн манаас сайхан наадцгаагаараа баярлалаа